За ингээд нөгөө судалгааны үр дүнгуудыг зэгцлээд нэг бүрчлэн ярих юм бол мэдээж бид хэдийн подкастын цаг маань хүртэлцэхгүй. Тэгэхээр удирдлагын академийн хувьд бол энэ зөвөр миний ойлгосноор бол олон талаас нь харж үзсэн тодорхой аргачлалтай юм судалгаа боллоо гэдэг энийг бас цааш нь өргөлжлүүлэх шаардлага байгаа гэж мэдээж судалгааны баг үзэж байгаа болов уу гэж бодогдсон. Тэгэхээр нөгөө талаар бас энэ нийслэл дээр бүхэлдээ юм тогтвортой авто зам тээвэр гэдэг төсөл явагдаж байгаа юм байна, тийм ээ? Дэлхийн банкны санхүүжилттэй. Тэгэхээр ер нь таны зүгээс харахад энэ ялангуяа төгжрлийн асуудлаа бодох юм бол одоо бид нар бол төгжрөл бол хүн болгон тулгуур өвчин, тийм ээ? Энэ төгжрлийн асуудлаа бодох юм бол яг нийтийн тээврийн үйлчлэгээ ялангуяа энэ автобустай холбоотой энэ эхний удаагийн судалгаа цааш нь үргэлжлүүлэх шаардлага байна уу? Хэр байна гэж үзэх юм бол одоо яг онцлоод тийм ээ юуг нь илүү наривчламар байгаа юм гэдгийг асуумаар байна. Таны хувьд болохоор зэрэг багшийн яриатаа мэдээж уялдуулаад энэ асуудлыг бол энэ Дэлхийн банкны шугамар бол ингээд шийдэж байгаа гэдэг. Ер нь энэ чиглэлийн төсөл өөрөө ямар зорилготой юм, ямар бүрэлдэхүүн хэсэгтэй юм гэдэг талаар бас танилцуулах зүгээр юм гэж бодож байна. Яг бол би энэ талаар нь тайлангаас уншичаад шинэ мэдээлэл надад маш их байсан. Гэтэл бид нар иргэд өөрсдөө төгжрөл автобус гэж яриад байгаа хэрнээ нөгөө мэдээлэлгүй явж ийн л гэж би хэлэх гээд байна л да. Тэгэхээр жоохон ч гэсэн мэдээлэл болох болов гэж бодож байна. За багш эхлэх үү. За үйлчилгээний нийтэн дээр үйлчилгээний хүртээ хэмжээг одоо 3 багцаа судалдаг гэдгээс бид нэр зөвхөн одоо сая хүчин чадлын хүрэлцээтэй байдалтай холбоотой зүйлийг ярьлаа. Үүний цаана одоо орон зай хүрэлцээтэй байдал гэж байна. Энэ дээр одоо автобусны эргэлтийн урт, буудал хоорондын зай, буудлаас хүртэлх зай, мөн одоо нэг автобусны шугам одоо тэгэхээр энэ нь бол одоо манад бол бас их тэнцвэртэй биш. Нэг автобусны одоо чиглэлийг аваад үзвэл 79 буудал явах жишээтэй. Километрийн зөрөөх чинь бас маш их ялгаа зөрүүтэй байж байна. Энэ дунджаар 30 км маань өөрийн 100 байдалтай бол холбоотой. Гэхдээ энийг бид нар бас хэмжээр бас оновчлох нь эргэж яах нь. Дөрөн дээр хэлжсэн тэр нэг суусан, буусан хоёрыг мэдээл байх юм бол зорчигчийн одоо үндсэн хөдөлгөөн хаашаа явж байна гэдгийг тодорхойлоход үүн дээрээ сүрлэж яах нь автобусныхаа маршрутуудыг оновчлох боломжтой байгаа шүү. Цаг хугацааны үед одоо автобусны хүлээлгийн хугацаанууд бол ерөнхийдөө стандартаар тодорхойлогдсон байдаг. Бодит байдал дээр хүлээдэг. Энэ хүлээлт нь яаж юм гэхээр үндсэнд яг төгжрлээс болж байгаа. Тэгээд төгжрлээс болж байгаа талаар бид нар бол энэ судалгаа хийхдээ одоо маш олон 15-6 экспертүүдтэй уулзж ярилцсан ба. Экспертүүдийн их нь бол дандаа ердөө хүлээл төгжрлээс болоод одоо энэ автобусны хугацаа сунжирч байна гэж. Яг үүнтэй ажиглаад үзвэж тийм байна. Нэг талдаа ингээ бөгнөрчдөг штэ тий. Ингээд автобуснууд нэгдүгээр шугам дээр ингээд араас зогссон. Тийм үед бол баг нэг 15-аас 35 минут бол автобус хүлээх бол ердөө үзэгдэл болох гэдэг. Уул нь хурдан явчмаар байдаг тий. Шийдэх гол арга нь бол одоо бид нар энэ судалгааныхаа сан зөвлөмжөнд оруулж байгаа зүйл бол Улаанбаатар хотын дэд үсттэй нэгдүгürt одоо Улаанбаатар хотын авто замыг бол одоо тэр өнөөдрийн системээ бол жоохон өөрчлөх хэрэгтэй юм байна. Нэгдүгürt одоо тэр блокийн систем рүү орох. Манайх чи блокийн систем байхгүй нэг хэдэн магистрат зам л аваад байгаа. Тэр блокийн системтэй болоод ирэхээр тэр дундуурт жижиг машинууд нь өөрсдөө явдаг болно. Үндсэн магистрат замуудаараа нийтэн тээврээ явах гарга. Дараагийн нэг гол санал болгож байгаа зүйл одоо ямар ч тохиолдолд ямар тохиолдолд нэгдүгээр игний хувьд нийтийн тээвэр болон төргөн тусламжийн дэргэнд бол нээлттэй байна. Магадгүй одоо 2 игнэтэй 3 игнэтэй зам дээр бол нийтийн тээврийг явуулж байгаа энэ байдлаа улам баттгаад ердөө жижиг тэрэг ордгоо болох машин. Мөн одоо яг нэг одоо игнэгээр явж байгаа ч юм 2 игнэгээр явж жижиг тохиолж яах вэ гэхээр автобусанд ингээд хүндэтгэлтэйгээр тавьж өгдөг. Автобусны одоо бол урд хойно ингээ камер тавьсан байдаг. Тэгэхээр яг бодит байдал дээр суугаа явж байгаа чинь автобусны өмнө машинд зай тавьж өгөх нь тэгэхээр автобусны урд дор машин ороод осол гэмлээч үүсгээд байдаг. Тэгэхээр тэр байдлуудыг бол нэлээд жолооны холбогдох дүрм журманд нь зохицуулт хийгээд тэр одоо автобусаа ердөө нэгдүгürt явуулах ийм одоо орон зай. За цаг хугацааны төрөө би хэлсэн сарын улирлын 7 хоногийн хилжилттэй байна. За мэдээллийн хүрэлцээд байдал дээр нэг бас нэг анхаарах нь бол автобусны буудлын дээр байгаа мэдээллийг бол
зорчигчид иргэд бүгдээрээ шүүмжилдэг тийм. Тийм нөгөө зарлал тийм ээ самбар. Самбар нь авчиад ард талдаа явчихдаг. Тий. Тэгээ ард талдаа байж байгааг харахад тонгоруу байдал нэг үүсэх эрсдэл байна. Хоёрдугаарт бол яг гоор тийм харах боломжгүй байрлууд их. Араар нь хүн багтахааргүй. За. Ийм байж байна. Нэгэнт бас нэг нь мэдээлэл ярьж байхад автобусны буудал дээр байгаа мэдээлэл бол зар сурталчилгааны байх гэхээс илүү тэр иргэдийн одоо ухамсарт нөлөөлөх үз, эрг соёлыг төлөвшүүлэхээс байх. Одоо жишээлбэл автобусны буудал дээр ойрын хугацаанууд бол дандаа утаагүй тамхины сурчлагаа байж байгаа. Хүүхэд тэрийг хараад 10 хүүхэд тутмын тэдэн татсан байна гэхээр даттдаг нь нөлөөлж байна гэж магадгүй тийм. Даттадгүй нь тэгвэл би хүүхэд юм чинь татах ёстой юм биш ч гэдэг. Тэр бол бизнесийн сурчлагаа байх ёсгүй байхгүй юу? Тэр арх тамхиг сурчлах самбар байх ёсгүй. Энэ бол одоо бүр маш анхаарах зүйл. Харин автобусны дотор бол тэдэн буудал тэр дараагийн одоогийн буудал тийм байна. Дараагийн буудал ингэ зарладаг байдал бас ялгаатай. Улаанбаатар хотын төв гэсэн шуумууд дээр бол үл зарладаг. Гэр хорооллоор зарлдаггүй. Яагаад? Яагаад адилхан програм хийцэн байхад тэр гэр хорооллын иргэдэд мэдээлдэггүй. Тийм ээ? Энэ бас одоо үйлчлэгээний талаас анхаарах зүйл байж байна. Мэдээж одоо сайхан програм хөгжүүлээд бид нар бол гар утсан дээрээс автобус ямар шугам ирж байна уу, ямар нэг хэдэн минутын дараа ирдэг үү? Энэ бол одоо бас сайн талууд бол байгаа. Тэгэхээр энэ сайн тал нь хаана байгаа юмнуудыг илүү ойлгох. Мэдээж дараагийн нэг үйлчлэгээ авах боломжтой үйлчлэгээний орчин дээр тэр суудлын тоо, доглог байдал, цэвэрлэг, дулаан, жолооч уур чадвар, харилцаа энэ талын юмнуудыг бид нэр судалсан байгаа. Мэдээж энэ дээр бол одоо шинэ автобуснуудын хувьд бол энэ шаардлагууд бол хангаа явж байгаа. Эргээд харахад юу гэж юм хэрэг өдөө зорчигчоос нь өөрөөс нь хамаарах харилцааны асуудлууд. Ах цахаа хүндэтгэх, шаардлагатай хүн суудлаа тавьж шаардлага багт одоо санал булаацалтаа насны зөрөөнөөс болоод зөрөлдөх байдлууд гарч байна тийм ээ. Магадгүй зүгээр арх согтууруулах хундаа уугаад автобусанд одоо зүү бусаар байж байгаа тохиолдлууд их байна шүү дээ. Тийм кейсүүдийг бид нэр сурлуулсан байж байгаа ч тийм. Энд чинь эргээд тэр автобусыг сайхан болгоог л тэр зорчигч нь өөрөө бас хоо нэмэр оруулж байгаа юм. Автобусны жолоочийг 2-3-аараа элбэг загнаад автобусны жолооч явж чадахгүй болоод уулзуур дээр автобуснасаа буугаад орхио явсан тохиолдол байгаа шүү дээ. Энэ манай 120 уулзуур дээр өнгө сайхан саргаар нь явна. Тэгэхээр энэ чинь яаж юм гэхээр тэр хүн чинь үйлчилгээний ажилтдаг өглөө 6:30-аас ахуулаад тийм ээ өдөр ээлж солигдох хүртлээр 2 цаг хүртлээр солигдохгүй байлаа гэвэл зарим тохиолдолд үргэлжлээ явдаг байхгүй. Тэр хүн чинь автозам дээр ямар ачаал байгаа илээ. Төвчрэл дотор яаж явах уу гэдэг ур ухаан гаргаж чинь. Тэгээд зорчигчдоо бүгдийг яаж авах уу, яаж багтаах уу. Бүр зарим одоо хүн ихтэй тохиолдолд бол автобусны жолооч гуйдаг ш. Гадаа 2 хүн ичлээч та нар яаж игээд оруулаад өгөөч гэх тийм ээ ингээ гуйж. Тэгээд тэгж байгаа хүн өдөржингөө ажиллаж байгаа хүнийг бид нэр хүндэтгэхгүй эргээд тэр хүнээс ингээ загнаад ахаар чинь чи хүн ш адилхан. Тэгэхээр эн чинь эргээд цаана хүний нөхцөлийн асуудал хөндөгдөж байна. Аюулгүй байдал нь одоо зохицуулын стандартууд сүүлийн үед Улаанбаатар хотод сайхан дулаан юмнууд барьж байгаа. Гэхдээ тэр нь эргээд хаана байна уу гэдг нь бас сонирхолтой тийм ээ. Хотын төвөөрөө хотын захтаа байхгүй ойлгомжтой байгаа. Мөн одоо өргөдөл гомдол дээр бол тэр гэмтэх ослууд бол байж байна, осол гэмтлүүд байж байна. Тэгэхээр нийтийн тээвэртэй холбоотой одоо гэмт хэрэгүүд зарим талаар нь одоо гэдэг карманы хулгай бол буурж байгаа талтай. Гэхдээ автобусны одоо шинэ автобусаа барьж чадахгүйтэй холбоотой байна уу? Эсвэл тэр шинэ автобусыг бариа явж байгаад урдуур нь жижиг тэргүүд орж ирээд огцом тоормслоод үүнээс бол одоо гэмтлүүд их гардаг. Гэмтлийн эмнэлэг огцом тоормслоор тийм ээ. Жилийн статистик аваад үзэхэд 291 одоо гэмтэл байгаа байхгүй автобустай холбоотой. Энэ чинь бараг өдөрт 161 хүн их бага хэмжээгээр гэмтээд байна гэсэн үг шүү. Бүртгүүлээгүй тохиолдол байж байгаа. Тийм байгаа тийм байж байна. За дараагийн нэг бидний хэлэх судалсан зүйл дээр бол нэг хэрэглэгч нийцтэй байдал, төлбөрийн асуудал байгаа. За энийг түрүү бид нар ярьсан. Хөдөлгөөний хязгаартай хэрэгт нийцтэй байдал. Одоо тэрэгэн цэртэй усууд яваад идэг. Яаж орох уу те? Шинэ автобусанд зориултын байгаад идэг. Гэтэл тэрээр хэрэгэлдэггүй. Эсвэл тэр хүнд зориулаад буулгаад жолооч оруулъя гэд нөгөө хаалгаа онгоолгохоор нөгөө ердийн усууд нь нөгөө нь оруулахгүй хажуугаар нь чихээ орчдөг. Энд чинь эргээд яаж юм? Автобусын зориултын байгаад байхад яагаад болохгүй гэхээр ердөө бидний
ухамсартай л холбоотой байна. Тэгэхээр ийм үйлчлүүлэгчийн соёл гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тэгээд эдгээр яг үйлчлэгээтэй холбоотой зүйлийг судлахаас гадна бидний хувьд бол энэ стандартыг судалсан байгаа. Одоо автобусны стандартууд чинь өөрийнх нь үйлчлэгээний стандарт, зогсоолын стандарт. Тэгэхэд манай стандарт бол хуучирцсан. Өөртөө дээд нь 2-3 автобус зогсох боломжтой байхаар гэж заасан байдаг байхгүй. Гэтэл одоо зүгээр гараал энэ автобусны буудлаар яхад нэг автобусны буудлын дээр чинь багадаа 5-аас 12 чиглэлийн автобус ирнэ. Бараг минут тутамд автобус ирж ирэхэд нөгөө зогсоолдоо багтахгүй. Тэгэхээр чинь яах нь зогсоодгүй газар зогсно, тэрлүү хүмүүсгүй. Тэгэхээр нэг автобусны стандартыг нэг өөрийнх нь стандарт, автобусны зогсоолын стандартуудаа шинжлэх, тэгээд тэрийг баримталж ажиллах. Эргээд тийм хүн талаас харах хэрэгтэй. Үйлчлэгээ үзүүлж байгаа байгууллагын одоо бас юмыг бас судалсан байгаа. Тэн дээр бас тусгаалan одоо за санхүү үйлчлэлийн тогтолцоо, амьдарч байгаа бэрхшээл, нийгмийн бүлэг, үйлчлэгээний соёл, за тэгээд одоо нийгмийн соёл, нийгэм эдийн засаг, төрийн бодлого талаас нь бас судалсан зүйлүүд байгаа. Энэ төрийн бодлоготой холбоотой, нийтийн тээврийн бодлоготой холбоотой сан зөвлөмжийг бас гаргаж өгсөн байгаа. Нийтийн тээврийн үйлчлэгээ менежментийн сайжруулах чиглэлээр бас тодорхой саналууд, нийтийн тээврийн үйлчлэгээ үзүүлж байгаа тухайн байгууллагуудын нийгмийн харилцааг сайжруулах юм шаардлагууд гарч байна. Дэд бүтцээ бид нар шинжлэх. За тэгээд сая ярьсан үйлчлүүлэгчийн соёл мөн ингэж нөгөө нэг үйлчлэгээ яриад байгаа юм шиг болож энэ нөгөө оролцох талуудын хамтын ажиллагаагаар л энд сайжирна. Тэрнээс энэ муухай байна гэдэг хэн нэгнийг буруутгах нь гол биш. Тэгэхээр бидний зүгээс ямар асуудал байна, юу хийж чадхаар байна. Энэ гэдгээс яаж ингэж магадгүй одоо энэ дэлхийн банкнаас бас харж байгаа дэх баяртай байна. Энэ оролцох талуудын уулзалтыг хийж. Тэгээд өөрсдийн зорилго, өөрсдийн одоо боломж нөөц шийдлүүдэд ярилцвал магадгүй манай одоо Улаанбаатар хотын нийтийн тээврийн үйлчлэгийг бас сайн болгох боломжууд бол байна. Угаасаа эрэлт байгаа юм чинь болгол ёстой байхгүй юу? Яаж шийдвэрлэх үү гэдэг нь чухал байна, тийм ээ? Зүйтэй. За багш тэгэхээр сая судалгаагаар нөгөө дүгнэлт зөвлөмжтэй өөрөөр хэлбэл практик талаас нь яаж болох уу гэдэг асуудлуудыг хөндлөө гэж би ойлголоо. Яг судалгаа талаас нь багшаа одоо энэ судалгаа маань өөрөө маш олон компоненттай шүү дээ, тийм ээ? Олон төрлийн судалгааны аргачлалыг ашигласан байгаа. Судалгаа талаас нь багшаа аль руу нь ер нь орвол хэрэг үргэлжлүүлнэ гэх юм бол, тийм ээ? Одоо ялангуяа академийн хүрээнд гэж бодох юм бол бусад байгууллагуудыг төр өргөж яагаад гэвэл энд бас олон төрлийн судалгаа явагдаж байгаа юм шүү дээ. Хэрэг өөрсдөө дотооддоо одоо яг цаашаад үргэлжлүүлэх шаардлага байна уу байхгүй юу гэж үзэх юм бол та юу гэж бодож байна вэ? Анх хэлсэн нөгөө төрийн үйлчилгээний хүртээмж гэж. Тэгэхээр төрийн үйлчилгээний хүртээмжийг сайн болгохыг гэдгийн нэг хэлбэр нь өөрөө нийтийн тээврийн үйлчилгээ. Тэгэхээр бид нар энэ судалгааг ингээ хийх тусам яаж нь одоо арга зүйн хувь, мэдлэг чадварын хувь судлаачдад туршлагачаад байна. Яг энэ аргачлалаар эргээд одоо эрүүл мэндийн үйлчилгээний хүртээмж, боловсролын үйлчилгээний хүртээмж, нийтийн одоо халамжийн үйлчилгээний хүртээмж гэдээ бас цааш нь судлаад байж болно. Арга зүй. Нөгөө талаас тоон талаас нь буюу үг талаас нь аваад үзэх юм бол эн чинь бид нэр тодорхой баримт бичиг өгөгдлүүдээ судалчлаа. 2024 оныг бид нар хэсэгч судалснаас гээд орхицсан ба 2024 оны өгөгдлтийн шинжилгээг аваад одоо он дууслаа шүү дээ. Яг он дуусахад ингээд өгөгдлийн бүтэн зургаар нь аваад 23 онтойгоо харьцуулаад шинжлэх юм бол энэ 24 онд хийсэн их олон өөрчлөлт хийлээ ш. Чиглэл өөрчилсөн, автобуснууд нэмэгдсэн, бас одоо хүний нөөц хийлээ, тийм ээ. Цалингийн нэмлээ. Тэр өөрчлөлт ер нь ямар байдлаар ахиц төвшил гаргаж ирвэ гэдгийг бас харах боломжтой байгаа. Тэгэхээр тэгж судлах шаардлага байгаа. Тэгж харьцуулаад бодлогын одоо шийдсэн шийдлүүд нь ийм ахиц төвшлийг өгсөн юм байна. Дараагийн жилүүд ийм бодлого шийдлүүд хийвэл илүү юм болох юм байна гэдэг гарц гаргалгаагаа олж авах юмд судалгааг ер нь зайлшгүй өргөжлүүлж хэрэгтэй. Зөв. Харьцуул тэгвэл бас шал өөр төр зураг харагдаж магадгүй гэсэн санаа шүү дээ, тийм ээ. Ялангуяа бид саяд нөгөө бодлогын хувьд бол энэ судалгааны хүрээнд бас хууль эрх зүйн ямар актууд байна уу, бодлогын юм уу, үйл ажиллагааны чиглэлтэй ямар баримтчууд байна уу гэдгийг бас судалсан байлээ. Тэгээ тэр талаар бас хүндсэнгөө мөн түнчлэн одоо
одоо ялангуяа иргэдийн одоо ахмад настай хүмүүсийн ч юм уу эсвэл манай нөгөө экспертүүдийн ярилцлага дээр гарсан байлаа. Жолоочийн өөрийнх нь соёлч гэдэг юм уу тийм ээ. Эсвэл жолооч хүрэлцэхгүй байгаагийн учир нь одоо цалингийн нэмсэн 3.5 сая нэмсэн ч гэдэг юм уу. Эсвэл парк шинжилэл хийгдсэн ээлжих болгосон гэдэг энэ асуудал маань яг 24 онд хийгдэж явж байгаа бол өмнөх оноос ахиж гарсан л байх гэж бодох юм бол үнэхээр яг юу болоод өшөө юуг сайжруулмаар байна гэдэг юм л бас судлаачийнхаа үднээс судалгаа талаас харах нь ач холбогдолтой гэдгийг бас энэ сая дурдлаа. За түрүүний асуусан нөгөө танай байгууллагын хувьд гэдэг шиг энэ төслийн хувьд маань яг одоо саяын ярьсан дээр арай өөр өнцгөөс ч гэдэг юм уу эсвэл дэлгэрүүлээд ч гэдэг юм уу цар хүрээнийх нь хувьд ч гэдэг юм уу бас ямар шин юм хэлж болохоор байгаа вэ? За Улаанбаатар хотын доктортой авцаан дээр төслийн хувьд үндсэндээ яг нөгөө үндсэн 3 бүрэлдэхүүн хэсгийн өрөөнд төслүүд хэрэгжиж явж байгаа. Тэгээ нэг эхний бүрэлдэхүүн хэсэг нь ерөөхдөө ээж бүрэн гудам зам. Хоёр дахь бүрэлдэхүүн хэсэг нь яг Улаанбаатар хотын доктортой нийтийн тээврийн систем. Улаанбаатар хотын доктортой нийтийн тээврийн систем. Гурав дахь нь болохоор яг авцам зам тээвэр төлөвлөлтийн судалгааны гол одоо стратегийн бодлогын баримтчгууд гэсэн. Улаанбаатар хотынх уу тийм авцам тийм ээ. За. Тэгээд яг энэ хүрээнд бид маш олон нөгөө нэг дэд төслүүд хэрэгжиж байгаа. Энэ дээр одоо иж бүрэн гудам зам, за ухаалаг тээврийн ухаалаг систем, тэгээ авц зогсоол, нийтийн тээвэр гэдэг маш олон төслүүд хэрэгжиж байгаа. Нийтийн тээврийн чиглэлээр яг Улаанбаатар хотын нийтийн тээврийн стратеги боловсруулагдж байгаа. Энэ дээр болохоор манайх нөгөө яг төслийн нэгж гэж явдаг. Тэгээд бүх нөгөө юм маань олон улсын тендер шалгаруулалтаар Дэлхийн банкны журмаараа яваад тэгээд зөвлөхүүд нь сонгон шалгараад одоо яг ажиллаа хийгээд явж байгаа. Хизээнээс эхлээд хизээ хүртэл явах үү те яг үнэ. Хугацааны хувьд бол одоо 24 оны 5 сард гэрээ байгуулагдсан. Тэгээд бүх судалгаанууд бол ер нь бол одоо яг сүүлийн датанууд дээр зөвлөхийн багууд маань ажиллаж байгаа. Дуус хугацааны хувьд болохоор 25 оны эхний улиралд дуусахаар байгаад байгаа. Тэгвэл ерөөсөө жижиг асуудлаас том уртлаа. Гэхдээ базаад хэлэх юм бол нөгөө нөхцөл байдлын судалгааг маш сайн хийчихэд тэрүүн дээр дөрвөлөөд стратеги одоо яах вэ, төлөвлөлт яах вэ, бодлого яах вэ гэдэг асуудал руу орох гэж байгаа юм том бас цар хүрээний судалгаа байгаа юм байна гэсэн үг юм байна тийм ээ. Ерөнхийдөө яг үндсэн одоо ажлын хувьд эхлээд мэдээж нөгөө дүн шинжилгээ буюу өнөөгийн нөхцөл байдлаа маш сайн ойлгож судлах хэрэгтэй байгаа. Яг юу учраад байна гэдэг. Энэ дээрээс та бүхний судалгааны үр дүн бас нэлээд их үр дүнгууд гарсан байна гэж харж байна. Тэгээ яг маш одоо хэрэгтэй датанууд бас гарсан байна. Тэгээд яг гол тэр нөхцөл байдлаа ойлгоод тэгээ ирээдүйд яг манай хот яг 25 жил нийтийн тээврийг яг аль чиглэлдээ яаж хөгжүүлэх юм, хэрхэн нийтийн тээврийн хөгжлийг сайжруулах уу гэдэг гол стратегийн төлөвлөгөө маань гарч ирэх байгаа. Тэгээ энэ дээр бол гадны зөвлөх баг тэгээ маш олон улсын экспертүүд орсон ажиллаж байгаа. Тэгээ нөгөө Дэлхийн банкны яг бидэд болохоор яг төслийн нэгж гэж явдаг. Тэгээ ерөнхийдөө Дэлхийн банк өмнө нь Улаанбаатар хотод яг 2018 онд нийтийн тээврийн түн шинжилгээний тайлан гэд хийжсэн. Тэр би бас энэ тайлан дээрээс юу дурдсан байх шиг байсан. Тэгээд төндөө үндэслээд тэрний үргэлжил явж байгаа юм байна шүү дээ тэгвэл. Тэгээд төндөө үндэслээд яг энэ нөгөө Дэлхийн банк энэ доктортой авцам тээвэр төслийн зээл ерөнхий нөгөө нэг зээлэн дээр нэмэлтээр одоо яг Дэлхийн банкны хамтран ажилладаг байгууллагууд буцалтгүй зээл өгөөд тэгээд энэ дээр бас маш олон нийтийн тээврийн судалгаанууд хийгдсэн байгаа. Тэр судалгаануудын маань гол нөгөө юу вэ? Зорилго нь юу вэ гэхээр яг одоо манай төслийн үр дүнг сайжруулах талаас нь дэмжиж ажиллаж байгаа ерөөхдөө судалгаанууд байгаа. Тэгээд энэ судалгаанууд бас утгагүй мэдээж захиалагч талд албаасаар өгөх бах. Захиалагч нь мэдээж тамаа нийтийн тээврийн бодлогын газар гэж явж байгаа. Тэгэхээр ер нь бол яг бүх олон судалгаанууд нийлээд тэг яг манай энэ Улаанбаатар хотын доктортой авцам тээврийн төсөл дээр нэгтгэгдээд тэгээд эндээс үндэслээд яг эцсийн баримтчгууд гарна. За нэлээд одоо гэрэлтэй гэх юм уу тийм ээ бид нар ч одоо төгжрөл тэгэл үйлчлэгээ гэдэг дээр хог байгаль орчин гэдэг ер нь том асуудлууд дээр нийслэл төдөөг Монгол даяараа жоохон толгой гашилцгаагаад иргэдэн бухимдцгаацсан ийм нэгэнд орж штэ. Тэгэд гайгүй одоо ирээдүйтэй дур зүрэг харагж байна. Бидний бас хүндээгүй асуудлууд бас энэ тайлантай холбоотой судалгаатай холбоотой юмнууд нэлээд үлдсэн байгаа. Тэгвэл одоо яг энэ подкастын хүрээнд бол ямар ч лээсэн өнөөдөр нийтийн тээврийн үйлчилгээ, удирдлагын академи, улсын салбарын тэнхмээс
1 жилийн хугацаанд зохион байгуулсан юм судалгааны үр дүнг товчхон танилцууллаа. Тэгээд магадгүй энэ ганцхан судалгаа маань биш, ер нь дараагийн судалгаатай уялдаад бидэрт бас иргэдэд хүргэх мэдээлэл маань тийм ээ, сувгууд маань илүү нэмэгдэх юм болов уу гэсэн бас айтайхан эерэг юм сэтгэл төрлөө. Тэгээ өнөөдөр ингээд цаг зарцуулж хөрөлцөн ирсэнд баярлалаа. Миний зүгээс асуугаагүй орхисон тийм ээ. Энийг ууланд дурдсан бол гэсэн юм байвал та эрт нэмэх юм байвал санаа ногоо хэлэхгүй юу те. Сүүлийн минутыг 2 зочиндаа үлдээ. Тий. Харин аливаа нэг үйлчлэгийг сайжруулах гэдэг бол орлого талуудын хамтын ажиллагаа, мөн дээр бол одоо эрэлт нийлүүлэлтээ тооцсон зөв менежментийг явуулах нь чухал. Баярлалаа. Таны хувьд юу гэж хэлэх вэ? Миний хувьд болохоор одоо ингээ Улаанбаатар хотын хэмжээнд яг энэ нийтийн тээврийн асуудлыг шийдвэрлэхээр маш олон төсөл судалгааны ажлууд хийгдэж явж байгаа. Тэгээд энэ бол яг зөвхөн тэр нөгөө холбогддог байгууллагуудын яг хариуцсан гэхээсээ илүү яг нийтийн тээврээр үйлчлүүлж байгаа бүх хүмүүсийн одоо нийтийн тээврээр үйлчлүүлэх одоо хэрэгцээ шаардлага, тэгээд тэр ухамсартай байдал, төлбөрөө төлөх гэдэг маш энгийн зүйлүүдээс буцаагаад тэр нийтийн тээврийн үйлчлэгээ маань сайжраад тэгээд буцаагаад тэр олсон орлого буцаагаад нийтийн тээврийн хөгжил зарцуулагдах учраас буцаагаад үйлчлэгээ сайжраа явна гэдэг үгээс нь бол бүх одоо энэ хотод амьдарч байгаа хүн бүрийн л шийдвэрлэх ёстой асуудал гэж хардаг. Тэгээ ер нь бол манай хотын одоо яг нийтийн тээвэр бол маш сайн хөгжих байхаа гэдэг юугаар л ер нь бол итгэл найдвартай тийм ажил дээр ажиллаад явж байгаа. За баярлалаа. За манай подкаст өндөрлөө. Дараагийн дугаар хүртэл баяртай.